Тэр гүйцэтгэх тухай хуулийг боловсронгуй болгоё. Бодит амьдралд ойр туулын нийт сүлийн гэдэг ийм санал нэчлэгээр манай засгийн газар цаа холбогдох байгууллагууд шинчилэн нариулах гээд оруулж ирж байгааг бол дэмжиж байгаа юм аа. За энэ дундаа иргэний хэргийн шүүхийн энэ хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох чиглэлд би төлхөө анхаарасаа гэж та бүхнээсээ хүсэж байгаа юм. Энэ бол яг иргэдийн одоо хүсэлт байгаа юм аа. Өнөөдөр хоёр хүний хоорондын өмчийн маргаан, за мөнгөний асуудал, байгууллага хоорондын үр ширний асуудалтай холбоотойгоор энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэл, шүүхийн шийдвэрийн төвшөнд нэлээд тийм уян хатан харилцсан уялдаа холбоотой ажиллах юм шаардлага байгаа юм бэлээ. Аль аль нь хохироод байгаа юм. Нёгийг нь бариад чоронд хийдэг. Тэгээд нөгөөх нь үр ширээ барагдуулж чаддгүй. Тэгээд нөгөө тухайн иргэний нэрийн өмнөөс төрийн байгууллага борлуулалт хийдэг. За тэр нь нөгөө хүссэн болон хүрх төвшөнд нь хүрч энэ борлуулалтыг хийдэг учраас иргэд хохирдог. За ийм жишээ бол мэдээж хадгаламж зэлийн хоршоон дээр гарсан. Иргэд байгууллагад хоорондоо тохирын ойлголт сий гэдээ байхад нь илүү нөгөө хуулийнхаа хатуу арга хэмжээгээ авснаас болоод аль аль тал нь хохирдог. За өөрөөр хэлэх юм бол аж ахуйн нэгжүүдийн дансыг нь хаачдаг, үйл ажиллагааг нь зогсоочдаг, үр ширээж төлж чаддгүй олон хүн ажилгүй болдог. Ийм одоо хүнд дүр зураг өнөөдрийн амьдралд бол бодиттой байна л да. Энэ дээр энэ нэгэнтэй шинжилсэн найруулга хийж байгаа бол хамгийн муян хатан хандах шаарлалтай. Тэр дундаа нэлээд дийлэнх байдаг энэ иргэний хэргийн шүүхтэй холбоотой энэ асуудал дээр ямар ямар өөрчлөлтүүд хийж байгаа вэ? Ямар дэвшил гарч байгаа вэ? Саяны одоо миний хэлсэн жишээнүүд дээр ямар байдлаар хантахаар хуулийн төсөлд орсон бэ гэсэн ийм асуултыг нэг тавиад ирэх хэрэгтэй. 81-р микрофоныг өгье. За, саран гэрэл гүшүүний асуултанд хариулъя. Үнэхээр бас энэ асуудал бол энэ хуулийн төслийн хувьд нэлээ онцлон анхаарал татаж бас зохицуулах гэж оролдсон ийм зүйл юм байна. Тэгээд тодорхой одоо орж байгаа зохицуултыг шууд нэрлээ тэлэр явъя. За, ер нь бол төлбөр төлөгчийн хөрөнгийг битүүмжлэх, барьцаалах, захиран зарцуулах эрхийг хязгаарлах талаар бол бас тодорхой өөрчлөлт үүсэж байгаа. Тухайлбал одоо хөрөнгө битүүмжлэх, барьцаалах, захиран зарцуулах эрхийг хязгаарлах нь бол гүйцэтгэх баримт бичгийн шаардлагын хэмжээнд тохирсон байна гэдэг ийм хуулийн заалт орж байгаа. Энэ ямар ч утгатай өгөхлөр хуучин бол одоо бага хэмжээний хохиролттой хөрөнгөн дээр одоо нэг 2 сая төгрөгийн хохиролттой ийм одоо төлбөр гүйцэтгэлийн ажиллагаанд шилжүүл одоо олон 10 сая төгрөгөөр үнэлэгдэх машин, байшин барилгыг битүүмжилдэг, эрхийг хязгаарладаг ийм зүйл байсан. Тэгэхээр энэ бол харилцан одоо хэмжээндээ тохирсон байх ёстой гэдэг ийм хуулийн заалт орж байгаа. За мөн гүйцэтгэх баримтын шаардлагыг биелүүлэх шаардлагатаас бусад мөнгө хөрөнгийг захиран зарцуулах эрхийг сэргийх шийдвэр гаргаж болно. Энэ тухай бол банк хуулийн эрх хувийн хуулийн этгээд хөрвүүлнэ гэсэн ийм хуулийн зохицуулт байгаа. За ер нь бол битүүмжилж байгаа дансны дугаар мөнгө хэргийг хөрөнгийн талаар бол шийдвэртэй тодорхой заана гэж байгаа. Энэ бол бас ийм ерөнхий байдлаар шийдвэр гараа. Тэгэл ерөөсөө аль данс юуг нь яаж байгаа нь мэддэггүй ингээд хавтгаа явдаг байсан. Энийг бол илүү наривчлал тусгаж байгаа. За датвар нийгэм даатгалын байгууллагаас баталгаажуулсан датвар нийгэм даатгалын шинжилгээг төлбөр төлөгчийн битүүмжсэн хөрөнгөөс шилжүүлж болохоор тусгаж байгаа. Энэ бас одоо ингээд битүүмжсэн гэдэг энэ асуудлууд нь шийдэгдэхгүй байдаг. Энэ асуудлыг зохицуулж байгаа. За хөрөнгийн үнэлгээний хувьд бол анк тогтоосон үнийн 3/1-ээс баггүй хэмжээний өөрчлөлт орох үндэслэлтэй тохиолдол бол талуудын хүсэл дээр шийдвэр гүйцэтгэгч анхны үнэлгээ тогтоосноос 6 сараас баггүй хугацааны дараа бол дахин үнэлгээ тогтоож болно гэж оруулж байгаа. Энэ одоо бас асуудал үүсгэдэг зүйл байгаа. За дараагийн зүйл нь бол хөрөнгийн үнэлгээний талаар талуудаас гомдол гараагүй бол төлбөр төлөгч 3 хоногийн дотор өөрийн хөрөнгийг уг шийдвэр зааснаас баггүй хөрөнгөөр бийдан борлуулах тухай санал гаргаж болно гэж. Өөрөөр хэлбэл албадуулахгүй өөрөө борлуулчаад тэгээд тэрнээсээ олж авсан хөрөнгийн их үсрээ бол төлбөртөө өгч болох юм бас зохицуулт орж байгаа. За бийдан борлуулах хугацааг бол 1 сарын хугацааг олгож тэгээд энэ хугацаанд бол албадан борлуулах ажиллагааг бол зогсоохоор хуулийн төсөлд тусаж байгаа. За төлбөр төлөгч хөрөнгийг албадан дуудахаас өмнө одоо үнэлгээнээс илүү үнээр худалдахаар гэрээ байгуулсан бол шийдвэр гүйцэтгэх байгууллагын даасан төлбөрийг шилжүүлснээр хөрөнгийг худалдан авахчид шилжүүлэхээр байгаа
байгаа. За ингээд төлбөр төлөгч хуулийн этгээдийн хөрөнгийн хураан худалдан борлуулах төлбөр суудах дараалалыг бол хуульд нэлийн наривчлан тусгасан байгаа. Энэ бол бас ач холбогдолтой байдаг. Айл одоо дараалалар явах уу гэдэг. Энэ метр бол ерөнхийдөө айл айл талдаа бас нэг сайн ийм уян хатан гэж таны хэлж байгаа тэр зохицуулт бол туссан байгаа. Мөн одоо бас одоогийн яг шийдвэр гүйцэх ажиллагааны практик тос ингээд ухраад гомдол санал гараад байгаа асуудлыг бол айлуулах бас зохицтой хэлбэрээр зохицуулах гэж оролцсон байгаа гэж хэлвэр. Батхам за саран гэрлэгшүү 1 минут тодруулъя. За үнэхээр иргэдээс гомдол дагуулад байгаа тэр асуудлуудыг нэлээд дэвшилттэй маягаар шийдвэрлэхэр хуулийн төсөлд оруулж ирсэн нь бол саяны байсгалын даргаын хэлсэн мэдээлэлээс ойлгогдож байна. Тэгвэл байсгалын дарга энд нэг зүйл бий. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлд урамшуул олгодог. Тэр урамшууллаа авахгүй саяны тавтын бит хоёрын яриад байгаа тэр уян хатан байдал чинь үгүй. Тэгээд саяны одоо энэ дэвшилттэй заалтууд чинь хэрэгжүүлэхгүй байх магадлал өөрөө тэр гүйцэтгэгчд олгоод байгаа байхгүй юу? Энэ тал дээр бас та хариулт өгөөч. 81-р микрофон. За тодруулаад хариулъя. Сайн ийм жоохон сөрөг үзгэл гарч ирсэн. Тийм учраас үндсэндээ шийдвэр гүйцэтгэгч 0.5-аас 10% гүйцэтгэсэн үнийн дүнгээс оргодог байсан урамшуулыг бол халж байгаа. Өөрөөр хэлбэл одоо тийм урамшуул олохгүй. Бид нар бол үндсэндээ ийм урамшуул байгаа шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааны бас хувь хэмжээ үрдэн өсөх болов уу гэж хүлээж ирсэн боловч харамсалтай нь бол шийдвэр гүйцэтгэгч нар өндөр үнэтэй шийдвэр гүйцэтгэлийн араас хөөцөлдөөд одоо бага үнийн дүнтэй хаягдуулдаг ийм юм бол түгээмэл байгаа даа учраас бол бид нар үндсэндээ энэ төрийн өмнөөс нэгэнд гүйцэтгэж байгаа учраас бол төлбөр төлөгчөөс нь тэр тусмаа төлбөр төлөгчөөс нь урамшуул авч байгаа бол их тийм зохицуу хандлага гэж ойлгоод энэ зохицуултыг бол халж байгаа байхгүй одоо. Төлбөр авагчаас нь одоо авдаг байсныг бол бид нар халж байгаа. Энэ их зохицуу. Батмөрөгшөө асуултаасаа.